Яасан. За, өнөөдөр та бүхэнд Dolan Town гэдэг map-ыг хэрхэн давтлаар юм зааж өгье. За, эндээс ямарсан зэвсэний юм аваад ерөнхийдөө map-ийнхаа энэ аль болох энэ баруун гар талаа бариад явуул зүгээр. Галаар шүтэг буу гарах магадлал байдаг. За, ерөнхийдөө ингэ яваад байна та. За, энийг болох хэрэгтэй. За, эндээс галаар шүтэг буу гарах магадлал их байдаг. За, буугаа зэнэглээ. За, 15. За, map дээр нэг юм сигнал тавар шиг юм тааралтна. Тэр энд нэг байдаг, энд нэг байдаг. Гэтэ байх хэд хэдэн байх магадлал заримдаа байхгүй. За, энэ бол сигнал тавар байдаг. За, энийг gather даа. Нэг сигнал тавар нь 17-оос 32 гэхээр 32-оос 17-оос бас нэг 15-аар нэмээд байх шиг. Энэ психотроп medicine хэрэгтэй ч энийг авангуудаа ерөөдөө хэрэглэх юм бол энэ юу хэсгээд өгдөг аа. Цагийг маань зогсоох. Тэгээ буцаагаарай. Reason гэдэг ерөөдөө сонгож өгчдөг. Яг энэ дээр. Тэгэхээр аль болох баг давхруудаа дуусгах хэрэгтэй. За, энэ яг бандажлах. Галарч дүүрдээс юм чинь. Шаардлага нэг байхгүй. Энд яг зүгээр shotgun мотгон сулмомсон байдаг. Гэтэ хамгийн үнд сайн буугаар авсан юм гайг баг. Бандаж бол энэ энэ. Эндээс газ гарах хэрэгтэй. Газ авангууд. Одоо сигнал таврууд ерөнхийдөө айгаа авчина. нэг сигнал tower байна. Энэ дунд бас нэг signal tower гэдэг байна. 70% байна. Энэний дээр нэг байдیں۔ Гэтэ энд бол одоо харагдахгүй байх шүү. Машинууд дээр байдаг. Энэ хавьд нэг байдаг. Гэтэ яг энэ хавьд байдیں۔ Тэг энд бол байхгүй. Тэр хавьд бас байх байдیں۔ Энэ дунд бас нэг байдаг ахаа. А биш ээ. Энэ дотор нэг байдیں۔ А энд бол байна. Тэгээ байшингийн дээврүүд дээр байдаг. Тэгээд нэг хар юм тос гарч ирэхээс өмнө аль болох нэг тохиолдолд сэвлээд ерөөсөө дуусчихвал их сайн байдаг. Би яг шатган матганы байд магадлал байдаг. За ерөөхдөө одоо дээшээ явчих. Одоо 80% гэхээр ерөөхдөө ер нь энэ бол easy нэгаа. Тэгээд normal байдаг, бас hard байдаг. Тэгээд ер нь бол их хэцүү болоо явчихдаг сүүл рүүгээ. За тэгээд эндээс дээшээ гарч да. За тэгээд энэ дундуур яваад энэ доор нэг байна. За 96. За 97. Зомбинууд нас нэг баг зэрэг. За эндээс тийшээ гараад барилгууд юу ганц юм таа. Юм тааралтна. Энэ бол айгүй өндөр барилга гарч ирсэн. Тэнд нэг signal tower ах шиг байна. Байхгүй юу? Одоо ганцхан signal tower. Recent талд орсон. Энд ирээд хождог байгаа. Тэгээд одоо нэг 3% ганц signal tower олчвол тэгэл. Байшингуудын дээр энэ бас байдаг. А тэр барилга дээр. Тэгэхээр эндээс доош байгаа юм. Ганц зомби очвол яг хожихоор л юм л та гэхдээ. Signal tower авчив. За ингээд 100 одоо буцаад саяны тийшээ гарав. Яа яг өгч шүү дээ. Эндээс чийшээ яаж гардаг лээ. Шийдтэй тарч доош бол их хурдан байдаг. Тэгээ барилгуудын аль нэгээр нь дамжиж дамжаал явчих та. Дээш яаж гардаг лээ? Болохгүй бол энэ доош өмч явчих. А энэ. Эндээс ингээд тийш тийш явчих шүү дээ. Not Sorry, seeing good to meet thing. Check. Ингээд дожиж байгаа юм да. Тэгээд normal нь бас хэцүү. Би hard-ын давах гэж ер нь бол 7 8 удаа тоглосон шүү. Hard-ын давах гэж бараг 2 цаг тоглосон. Цаг гарна. За, тэгээд 12 минут 54 секундэд ер нь тоосон мэт. Тэр нь бол 10 минутын дотор бол easy-г нь бол давчин дөө. Ер нь асуудал байхгүй. За, тэгээд мөн 7 5-наас гадна энэ Infested Savage Treatment бас яг тиймэрхүү үедээ одоо зомбинуудыг унгасаар аваад сүулт нь тодорхой газар очиод тэгээд бас яг шигээд ялдаг. За, тэгээ өнөөдрийн gameplay-г ерөнхийдөө ингээд дуусгая. За, normal-ын давсан. Сая бол normal-ын давсан. Тэгээ hard, nightmare. Nightmare-ийн тавах гэж 7 8 удаа тоглосон байгаа би. За, баяртай.